Дерек Принц. Христэд итгэх итгэлийн амьдралын суурь үнэн. 24-р бүлэг. Сэтгэл мэдрэмжийн болоод биеийн хариу үйлдэл. Ариун сүнс доторх баптизм нь хүчтэй сэтгэл мэдрэмжийн үйл явдал гэсэн үзэл өнөөдөр нэлээд дэлгэрсэн бөгөөд ариун сүнс доторх баптизмтай уялдуулан ер бусын хурц мэдрэмж гэдэг үгийг түгээмэл хэрэглэх болжээ. Энэ үзэл нь гол төлөв хоёр их үүсвэрээс үндэслэдэг. Нэгдүгээрт ариун сүнс доторх баптизмыг биеэр хүлээн аваагүй боловч шинэ гэрээний хэсгүүд дээр юм уу анхны чуулганы эцэг өвгдийн бичвэр дээр тулгуурлан онолддог теологч нар байна. Тэд яагаад ч юм ариун сүнс доторх баптизм гэдэг энэхүү ер бусын үйл явдлын үндсэн мөн чанарыг ер бусын хурц мэдрэмж гэдэг үгээр дүрсэлдэг. Хоёрдугаарт ариун сүнс доторх баптизмыг хүлээж авсан олон итгэгч энэ талаар бусдад гэрчлэхдээ өөрт нь ямар сэтгэл мэдрэмж төрсөн талаас нь л дүвийлгэж яриад байдаг. Үүнээсээ болоод тэд санаандгүйгээр энэ бүхэн нь сэтгэл мэдрэмжээр төвлөрсөн үйл явдлын байна гэсэн сэтгэгдэл төрүүлдэг. Тэдний хамгийн их дурддаг мэдрэмж нь магадгүй баяр хөөр байх. Сэтгэл мэдрэмж ямар байр суурь эзлэх ёстой вэ? Бүгдээрээ сэтгэл мэдрэмж болон ариун сүнс доторх баптизмын хоорондох харилцааг хэлэлцэхээс өмнө эхлээд хоёр чухал баримтыг хүлээн зөвшөөрөх ёстой. Нэгдүгээрт хүн бол сэтгэл мэдрэмжийн амьтан. Сэтгэл мэдрэмж нь хүний бүтцийн маш чухал үндсэн хэсэг юм. Тиймээс сэтгэл мэдрэмж нь хүний бурхныг хүндэтгэх хүндэтгэл, бурханд үйлчлэх үйлчлэлд чухал үүрэг гүйцэтгэдэг. Хүн Есүст жинхнээсээ итгэх үед сэтгэл мэдрэмж нь дарагдаж устдахгүй. Харин эхлээд чөлөөлөгдөөд дараа нь зөвөөр чиглүүлэгддэг юм. Хүн сэтгэл мэдрэмжээ ариун сүнсний захиргаа хүчээр авчрахгүй бол түүний Есүст итгэсний зорилго бүрэн гүйцэд биелээгүй байна гэсэн үг. Хоёрдугаарт бичээс баяр хөөр гэдэг үгийг байнга ариун сүнстэй нягт холбодог. Жишээлбэл Галаат 5:22 дээр жигсаасан сүнсний үр жимсийг хайр тэргүүлээд араас нь баяр хөөр тэргүүтэй зүйлс оржээ. Энэ жигсаалтад сүнсний гол үр жимс болох баяр хөөр нь шууд хайрын дараа орсон байна. Мөн Антиох дахь эртний Христэд итгэгчдийн талаар дагалдагчид баяр баясал ариун сүнсээр дүүрэн байлаа гэжээ. Үлс 13:52. Тэгвэл шинэ гэрээний баяр хөөр нь үнэхээр ариун сүнстэй холбоотой байна. Гэхдээ ер бусын баяр хөөр юм уу аль нэг хүчтэй сэтгэл мэдрэмж нь дангаараа ариун сүнс доторх баптизмын нотолгоо мөн гэдэг сургаал нь шинэ гэрээтэй таардаггүй. Үүнд хоёр шалтгаан бий. Нэгдүгээрт ариун сүнс доторх баптизмыг дүрсэлсэн хэсэг дээр аль нэг сэтгэл мэдрэмжийн талаар шууд дурдаагүй. Тэр бүхэл альва сэтгэл мэдрэмжийг ариун сүнсийг хүлээж авсны нотолгоо юм уу шууд үр дагаварч гэж хэлээгүй. Ариун сүнсийг хүлээж авахыг сэтгэл мэдрэмжийн үйл явдалтай тэнцвүүлдэг хүний доктрин нь бичээсийн ямар ч үндэслэлгүй зүйл юм. Ер нь бол иймэрхүү зүйл нь санал бодлоо шинэ гэрээн дээр суйрлуулаагүй шашинлаг хүнийг л олзолдог. Үнэн дээр ариун сүнсийг хайсан итгэгч нар бичээс хэлсний дагуу жинхнээсээ хэлээр ярьдагч хүчтэй сэтгэл мэдрэмж төрсөнгүй хэмээн урвайж гонсойхдоо хүлээж авсан зүйлдээ үнэмшихгүй байх тохиолдол олонтой. Гол шалтгаан нь тэд буруу зүйлийг хүсэн хүлээдэг ажээ. Жишээлбэл нэг хүү төрсөн өдрөөрөө аав ээжээсээ Испаниалийн гүлэг бэлгэнд авахыг хүсжээ. Аав ээж нь ч хүүдээ жинхэнэ Испаниал үйлдвэрийнхээ шинжийг тал талаараа гайхуулсан хөөхөн шаргал кокер Испаниал гүлэг бэлгэлв. Гэтэл хүү нудтал хүссэн мөрөөссөн бэлэгтээ сэтгэл ганцгаар байгааг аав ээж нь үзээд цочирдож учрыг асуутал хүүгийн найзууд нь жинхэнэ Испаниал гүлэг харал зүстэй байдгийг хэдэн 7 хоногийн турш бурсан тул хүүч хар өнгийн гүлгэл хүсэн хүлээж байсан нь тодорхой болов. Алтан шаргал гүлэг хичнээн хөөрхөн байсан ч хүү хар гүлгэл авмаар байсан гэдэг шалтгаанаар урвайж хоцорчээ. Гэтэл Испаниал харал зүстэй байдаг гэсэн хүүгийн үнэмшил нь баримт дээр бос зүгээр л Испаниалийн талаар өөрөөс нь илүү мэдэхгүй жаалуудын явган яриа дээр л суурилсан байв. Тэнгэрийн ааваасаа ариун сүнсний бэлгийг гуйдаг Христэд итгэгч нар ч яг л ингэдэг. Тэд залбирсныхаа хариуд шинэ гэрээний жишээ сургаалтай төгс нийцдэг үйл явдлыг үзэж хэлээр ярьдаг. Гэхдээ тэд сэтгэл хүчтэй хөдөлсөнгүй гэдэг ганц шалтгаанаар бичээсийн дагуух залбирлынхаа хариуд сэтгэл хандаггүй. Гэтэл тэдний хүчтэй сэтгэл мэдрэмжийн хүлээлт нь шинэ гэрээний тодорхой сургаал дээр бас харин итгэл нэгт нөхдийнх нь буруу чиглүүлсэн хор уршигтай санал дээр үндэслэсэн болохыг тэд ухаардаггүй. Хүчтэй баяр хөөр шиг сэтгэл мэдрэмжийг ариун сүнсийг хүлээн авсны нотолгоо болгож болохгүй хоёр дахь шалтгаан нь шинэ гэрээнд итгэгч нар ариун сүнсийг хүлээн авалгүйгээр зүгээр л ер бусын баяр хөөргийг мэдэрсэн жишээ гардаг. Жишээлбэл Есүсийг тэнгэр өөд өргөгдсөний дараа гэхдээ Пентекост өдрөөс өмнө анхны дагалдагч нар ер бусын баяр хөөр мэдэрсэн байдаг.
Тэд түүнд мөргөөд үлэмж баяр хөөртэйгээр Иерусалимд буцсан ирж сүмд байнга байж Бурхныг магтсаар байв. Луг 24:52-53. Дагалдагч нар Пентекост өдрөөс ч өмнө Бурхныг магтахдаа ёр бусын баяр хөөр мэдэрдэг байжээ. Гэтэл тэд Пентекост өдрөөс өмнө ариун сүнс доторх баптизмыг хүлээн аваагүйг бид мэднэ. Өөр нэг удаа Самарын хүмүүс Филиппийн номлосон Христийн сайн мэдээг сонсон этгээд тэр хот үлэмж баяр баясгалтай байв гэжээ. Үйлс 8:8. Самарчууд сайн мэдээнд хамаг зүрхээрээ итгэхдээ ёр бусын баяр хөөртэй болжээ. Гэтэл тэр хүмүүс хожим Петр, Иохан хоёрын үйлчлэлээр л ариун сүнсийг хүлээж авсныг бид мэднэ. Тиймээс үлэмж баяр хөөрмөд хүчтэй сэтгэл мэдрэмж нь ариун сүнс доторх баптизмын албан ёсны хэсэгч биш, баталгаа нотолгооч биш гэдгийг дээрх 2 жишээ баталж байна. Биеийн хариу үйлдэл. Ариун сүнс доторх баптизмтай холбож үздэг өөр нэг үзэгдэл нь биеийн хүчтэй мэдрэмж юм. Би олон жишээл олон ч хүнээс ариун сүнс доторх баптизмыг хүлээж авснаа яаж мэддэг талаар нь лавлаж асуусан билээ. Гэтэл хүмүүс голдуу биеийн хүчтэй мэдрэмж хариу үйлдэл гэж хариулдаг. Хүмүүсийн гол төлөв дурддаг зүйлс нь хүчтэй цахилгаан гүйдэл шиг мэдрэмж, төөнөх мэдрэмж юм уу, гинтийн халуун мэдрэмж, шалан дээр сүлдэн тэрийж унах, биеийн хүчтэй чичрэх, хурц гэрэл үзэх, Бурхны дуу хоолойг боддоор сонсох, Тэнгэрийн алдрыг үзэх зэрэг болно. Мэдээж ийм үзэгдэл үнэхээр байдгийг бид хүлээн зөвшөөрөх ёстой. Агуу хүчрэх Бурхны зөвшөөрлөөр түүнд ойртож очисон хүмүүсийн бие Бурхны шууд оршихуй хүчинд ор хүчтэй хариу үйлдэл үзүүлэхийг бид Библиэс олонтаа хардаг. Эзэн Авраамд үзэгдэн түүнтэй ярих үед Авраам нүрээрээ хөсөр унсан. Эхлэл 17-гийн 1-3-ыг үзнэ. Левит тооллого ном дээр хэд хэдэн удаа Бурхны оршихуй бөгөөд алдар хүмүүсийнхээ дунд бодитоор үзэгдэх үед Мосе, Аарон тэргүүтээ Израилийн хүүхдүүд нүрээрээ хөсөр унсан. Илиягийн тахил дээр гал буухыг харсан ард түмэн нүрээрээ хөсөр унсан. 1-р хад 18:39. Соломоны сүмийг өргөх үед бүрээчд болон дуучид нэгэн дуугаар эзнийг магтан алдаршуулахаар дуугаа сонсгож бүрээ, цан, хөгжмийн зэмсгүүдтэй хавсарган дуу хоолойгоо тэд өргөж. Тэрээр сайн түүний хайр инрэл үрдийнх гэж эзнийг магтан дуулах үед уг өргөө, эзний өргөө үүлээр дүүрв. Эзний цог жавхлан Бурхны өргөөг дүүргэсэн учраас үүлнээс сулж тахилчид үйлчлэлээ хийхээр зогсож чадахгүй байлаа. 2-р Шастр 5:13-14. Бурхны үгийн хүч оршихуй дор биед нь ямар хүчтэй үр нөлөө тохиолдсныг Иремья иш үзүүлэгч 2 ч удаа гэрчилжээ. Харин хэрв би түүнийг дурсахгүй, нэрээр нь дахин ярихгүй гэвэл энэ нь миний сэтгэл зүрхэн дотор ясаар минь хаагдаж хүрээлэгдсэн шатаж буй гал мэт болно. Би үүнийг дотроо хадгалвал ядарч би төсвөрлөж чадахгүй болно. Иремья 29. Зүрхэнд нь өгсөн эзний үг яг л ясыг нь хуйхлах шиг болсныг Иремья хэлжээ. Хожим Иремья дахин иш үзүүлэгчдийн тухайд зүрх минь миний дотор имтэрч бүх яс минь чичрэн. Эзнээс болон ариун үгсээс нь болж би согтуу хүн мэд дарсанд дийлдсэн хүн мэд болов гэсэн буй. Иремья 23:9. Энд ч мөн Иремья Бурхны оршихуй дор бие нь ямар хүчтэй хариу үйлдэснийг хэлжээ. Түүнчлэн эзний шууд үзэгдлийг үзээд Даниэл тэргүүтээ нөхдийн биес хэрэгсэн талаар ингэж хэлдэг. Даниэл биел ганцаараа энэ үзэгдлийг харсан. Тэгэхэд надтай хамт байсан хүмүүсээс энэ үзэгдлийг хараагүй боловч тэднийг үлэмжих айдас нөмөрч тэд зогтон нуугдцгаасан билээ. Тиймээс би ганцаараа үлдэж энэ агуу үзэгдлийг харсан. Гэсэн ч миний дотор тамиртынхээ алга болж царай минь өнг алдан зэвхирч надад хүч чадал үлдсэнгүй. Даниэл 10:7-8. Эзний шууд оршихуй дор Даниэл тэргүүтээ нөхдийн биес яг л Иремьягийн бие шиг хүчтэй хариу үйлджээ. Ийм маягийн хариу үйлдэл нь дан ганц хуучин гэрээгээр дуусахгүй. Яг ийм явдал Дамаскыг зорж яваа Тарсын Саулд тохиолдсон юм. Саул хурц гэрэл үзэж Тэнгэрийн дуу хоолойг сонсоод газар унаж биеийн чичрэв. Үйлс 9:3-6-ыг үзнэ. Иохан Патмос арал дээр эзнийг үзэхдээ би түүнийг хармагц хөлд нь үгсэн мэд унлаа гэсэн байдаг. Иохан 1:17. Эзний шууд оршихуй дор Иоханы бич маш хүчтэй хариу үйлдэл үзүүлжээ. Христийн чуулганы зарим эртний урсгал чиглэлүүд ийм маягийн биеийн хариу үйлдэл, илэрлийг эмоционализм юм уу, фанатицизм гэх зэргээр нэрлэж үл хэрэгсдэг. Гэвч ийм хандлага нь бичээсийн тэнцвэрээс гажсан явдал юм. Мэдээж зарим тохиолдолд ийм үйлдэл нь үнэхээр эмоционализм юм уу, фанатицизм байх юм уу? Эсвэл өөрийгөө гайхуулах махан биеийн хүсэл сэтэл байх боломжтой.
Гэхдээ иш үзүүлэгч Мосе, Иремья, Даниэл нарыг эсвэл Илч Иохан, Паул нарыг яллах зүрхтэн байхгүй болов. Бурхны оршихуй хүчинд хариулах бүх төрлийн биеийн хариу үйлдэлийг няцаадаг хандлага нь гол дуу Бурхан өөрийн хүмүүсээс таалан ирдэг жинхэнэ ариун байдал зэрэг зан үйлдлийг оруулахоор хүний зохиосон хуурамч зан уламжлал дээр үндэслэдэг. Тэгэхээр Бурхны шууд оршихуй хүчин дор Бурхны хүмүүсийн бие хүчтэй хариу үйлдэл үзүүлж болдгийг бид бичээсээс харлаа. Гэхдээ биеийн хариу үйлдэл илэрлэн хүн ариун сүнс доторх баптизмыг хүлээн авсны нотолгой болдог гэсэн санаа бичээст нэгж байхгүй. Хуучин гэрээний иш үзүүлэгч нарын нэгэнч ариун сүнс доторх баптизмыг хүлээж аваагүйг бид мэднэ. Учир нь Пентекост өдрөөс өмнө ариун сүнс доторх баптизм хэндэж зөвшөөрөгдөөгүй юм. Шинэ гэрээнд эзний оршихуй доор Иохан Паул нар чичирч унсан явдал нь ч ариун сүнс доторх баптизмыг хүлээж авсныхын баталгаа байгаагүй юм. Иохан Патмос арал дээр үзэгдэл үзэхдээ сүнс доторх баптизмыг хүлээн аваад 50 гаруй жил болчихсон байсан. Саулч Дамаск хүрэх замдаа салгалтал унсан нь ариун сүнсээр дүүрэхээс өмнө нь болжээ. Тэрбээр 3 өдрийн дараа Дамаскт Ананиагаар гар тавиулахдаа ариун сүнсээр дүүрсэн юм. Бид энэ сэдвт хэдэн ч талаас хандсан ганц л дүгнэлтэд хүрнэ. Хүн ариун сүнсийг хүлээн авсныг гэрчлэх ганц л биеийн илрэл байдаг нь сүнсний өгсөн өөр хэлээр ярих явдал болоо. Бичээсийн 3 зарчим. Судлаа хаахаас өмнө өөр хэлээр ярих нь тухайн хүн ариун сүнсийг хүлээн авсныг гэрчлэх зохистой нотлохой мөн болохыг баталдаг. Бичээсийн 3 өөр боловч үндсэн зарчмыг товч үзье. Нэгдүгээрт Есүсийн айлтсан үг. Учир нь зүрхнийхээ бэлхлаар ам ярьдаг. Матай 12:34. Өөрөөр хэлбэл хүний зүрх дүүрээд ирэхээр амаар нь дамжин хэл яриагаар нь хальдаг ажээ. Энэ зарчим ариун сүнс доторх баптизмд ч хэрэгжинэ. Хүний зүрх ариун сүнсээр дүүрээд ирэхээр амаар нь дамжин хэл яриагаар нь хальдаг ажээ. Дүүрэл нь юр бусын учир, халил нь ч юр бус юм байна. Хүн хизээч сурч байгаагүй. Ойлгодгүй хэлээрээ ярихдаа Бурхныг алдаршуулдаг. Хоёрдугаарт Христэд итгэдэг биднийг ятгсан Паулын ятгалга. Биеийнхэн эргэтнүүдийг зөв бусын зэвсэг болгон нүгэлд бүүрэг. Харин Бурханд өөрсдийгөө үхэгсдээс амьд болгохсод мэд мөн биеийнхэн эргэтнүүдийг зөвхт байдлын зэвсэг болгон Бурханд өрг. Ром 6:13. Бурхан биднээс өөрийгөө буюу үнэндээ хүслээ өөрт нь захируулахыг шаардаа зогсохгүй. Үнэндээ бидний эд эрхтнүүдийг өөрийнхөө хүслийн дагуу зөвхт байдлын зэмсэг болгон хянан захирч байхын тулд биднийг биеийнхээ эд эрхтнийгч өөрт нь өргөхийг шаарддаг. Хүнд өөрийнхөө хүчээр хизээч хянан захирч чадахгүй нэг эд эрхтэн бий. Харин хинч хэлийг номхруулж чадахгүй. Хэл бол үхлийн хороор дүүрсэн амралтгүй муухай эдмэн. Яаков 3:8. Биеийнхээ эд эрхтнийг Бурханд бүрэн гүйцэд өргөснийг төлөөлөх эдсийн гэрчлэл буюу тамга гүйцэхэд сүнс хэний ч хянан захирч чадахгүй эд эрхтэн болох хэлийг маань хяналттай аваад дараа нь Бурханы алдрын төлөө юр бусын арга замаар хэрэгэлдэг. Хэл болоод ариун сүнс доторх баптизмын харилцааг байгуулдаг бичээсийн 3 дахь зарчим нь ариун сүнсний өөрийнх нь мөн чанараас үүсжээ. Есүс олон удаа ариун сүнсийг Бурхан Аавтай адил Хүү Бурхантай адил хувь нэгэн гэсэн билээ. Харин үнний сүнс ирэхдээ та нарыг бүхий л үнэн өд удирдна. Тэр өөрөөсөө биш, харин алив сонсох юмаа ярина. Ирэх зүйлийг тэр та нарт мэдүүлнэ. Иохан 16:13. Есүсийн ариун сүнсний хувь чанарыг 2 байдлаар цохон тэмдэглэжээ. Нэгд Есүс ариун сүнсийг юм гэж хэлэлгүй. Тэр гэдэг төлөөний үгээр нэрлсэн. Хоёрд Есүс ариун сүнсэнд ярих чадварыг хамаатуулсан. Харин үгээр харилцах чадвар нь хувь чанарыг тод илтгэдэг онцгой мөн чанарын нэг үлээ. Өөрийгөө үгээр илэрхийлэн харилцах чадвартай зүйлийг бид шууд л хувь нэгэн гэж үздэг бол ийм чадваргүй аливаа зүйлийг бид төлөвшсөн хувь нэгэн гэж үзэхгүй. Ариун сүнсний өөрийгөө төлөөлөн ярих чадвар нь түүний жинхэнэ хувь чанарын том тэмдэг болоо. Бид үүнтэй Паулийн үгийг зэрэгцүүлэн харж болно. Та нарын бие бол Бурханаас та нарт буй доторч нь байдаг ариун сүнсний сүм бөгөөд та нар ч өөрсдөө өөрснийх нь бус гэдгээ мэддэггүй юм уу? 1-р Коринт 6:19. Паул аврагдан сэргээгдсэн итгэгч хүний биеийг ариун сүнсний оршихыг хүсдэг сүм гэжээ. Тиймээс энэ биеийг сүм болгосон хувь нэгэн болох ариун сүнс өөрийнхөө дуу хоолойг хүргэхийн тулд итгэгч хүний хэл уруулаар дамжуулан энэ сүм дотроос ярих нь ойлгомжтой хэрэг. Мосегийн майхан сүмийн тухайд ч ялгаагүй. Мосе Бурхантай харилцахаар майхан сүм рүү орох үед Мосе түүнтэй ярихаар уулзалтын майханд ороход
Гэрчлэлийн авдар дээр байсан хэлтрүүлгийн таг дээгүүрээс хоёр херувийн дундаас өөртөө ярих дууг тэр сонсов. Тийхүү тэр түүнтэй ярьлаа гэжээ. Тооллого 7:89. Мосе тэр дуу хоолойг хувь чанарын тэмдгийг сонссон учраас эзэн өөрийн биеэр тэр майхан сүмд оршин буйг мэджээ. Үүнтэй адил өнөөдөр бид итгэгч хүний биеийн сүмээс ариун сүнс чангаар ярихыг сонсох үед энэ тэмдгээр дамжин Бурхны гурвлын нэг болох ариун сүнс өөрөө тэр итгэгч хүний дотор суурьшсныг мэддэг. Тэгвэл хэлээр ярих нь ариун сүнс доторх баптизмыг хүлээн авсны нотолгоо гэдэг нь бидний сая сурсан бичээсийн 3 агуу зарчимтай таарч байна. 1. Итгэгч хүний зүрх ёр бусын байдлаар ариун сүнсээр дүүрээд амаар нь гарах яриагаар дамжин ёр бусын байдлаар халидаг. 2. Бурхны сүнс итгэгч хүний өөрийнх нь хянан захирч чадахгүй эд эрхтэн болох хэлийг хянан захирч байгаа нь итгэгч хүн биеийнхэн эд эрхтнийг Бурханд захируулсныг гэрчилж байгаа болно. 3. Ариун сүнс итгэгч хүний бие болох сүм дотроос ярьж байгаа нь тэрбээр тэнд өөрийн биеэр оршин буйг харуулна. Та Дерек Принсийн Христэд итгэх итгэлийн амьдралын суурь үнэн номын 24 дугаар бүлгийг сонслоо.